Өгнөр нөрөөмийн төргийгээд гадаа нөгөө нэг magic maha magic bar руу явах замда World Square-ийн гадаа явсан чинь ийм өөрхөн fire beat гэдэг үнгөө юм шоу оройны үнгөө одоо activity болж байгаа юм. Тэгээд энэ хүү activity-нд юу хийж болох вэ? Тэгээд World Square-ийн гадаа хүрээд ирсэн байна. Замаараа хэл ороод гарыг тогтод өөр авч байгаа World Square орж байгаа ийшээ ороод үзээрэй. Би там Myers Gardens Square гэдэг хавс. Мэмэ хоорон газар нэгтсэн байт өнгөө юм байна хамгийн гол нь үйлчлүүлэлт энэ дэс баг зэрэг очлуулах юм байна да. Манайхаа нэг World Square-ийн гадаа яг дотрын юм байна. World Square байшинд харагдаж байгаа. Тэгээ яг дотрых том байдаг ингээд дэлгүүрүүдэр хүрээлэгдсэн. Орой 8 цаг хүртэл ингээд өнгөө marshmallow ингээ шараад тэгээд яг вайнол зарж байгаа юм халуун вайн зарж байгаа маань нэг орой гоёхтын дүүр явахтаа ингээд ороод гараарэ. Ой газар нэгтсэн байна. Тэгээд World Square-аас буцаад гарна. Ингээл Chinatown руу орчихно. За за нэг юм бэрхүү. Одоо буцаад Town Hall руу алхаад цаашаа Fairmont гээд нөгөө нэг баар руугаа явъя. Тэгээд баар руугаа. Өнөөдөр гадаас гоё яана. Дүрс өдрө болохоор хөдөлгөөн ихтэй байна. За алхсараагаад нөгөө нэг Vivid олсон газар маань амар ил хөл болцсон байна. Тэгээд яг уу эргэн тойрны олол хоолны газар бол Active Fever ах шиг байна. За одоо ингээд бүгдөө чаашаага. 15 минут алхаад орох юм уу? Арай ингээл хаалт эдчихэл хөгжим сонсоод энэ тавиар алхах бүр маш гоё мэдрэмж авдаг. Аа Сидней хамгийн үзэсгэлэнтэй хэсэг, Дарли харбаг гэсэн хэсэг байгаа. Тэгээл энэ тавиар хүмүүс арай хаалт эдчихэд бүүн. Тэгээл ямарсан хүмүүс энд гоё ингээл сууж муугаал тээ. Тэгээ хажуу хонтын дамид хөгжим тоглож чинь. Тэгээм гоё хэсэг алхах чинь. За одоо бүгдээрээ Permanent Bridge гэсэн хэсэг рүү одоо алхах нь. Дахиад 10 минут алхах юм байна. За энд харж байна. Энэ бол амар том усан онгоц байгаа. За одоо энэ цаанд байгаа. Оо тэр харагдчихэ. Янзын өнгөнгийн гэрэлтэй шүү дээ. Тэр байшин. За зорсон газартаа ирлээ. За энэ Moho Magic Bar гэ Япон бар ага. За энэ Австрали, Адалайд, Сидней, Мельбурн, Камбра гэд бүх хотуудад ерөөдөө нэг 2 сар хугацаатай ингэ явж байдаг ийм газар байна. За одоо бүгдээрээ ямархуу Япон одоо тий Magic юу болохыг олж харж сонирхъя. За 7:15-аас нэгдэх юм байна. Одоо 7 цаг болж байна. 15 минутын дараа энэ газар руу нонгоо. За тэр алтал яг уу гадаа нэг их хүмүүс хөөхөн коктейл ширээ ингээ зассан. Тэгээд тэмцэнээс болохоор коктейл аваад гадаа төрхөлөөгээд сууж болох юм байна. Яг гоо айлын гоё ингээд хон парад ихтэй шиг гоё мэдрэмж төлж байна. Гоё зүлгэн дээр ингээд гоё аа хөөх хоёр гадаа ингээд зассан. Тэний ганц коктейл авч байна. Тэгэхээр мэдхгүй юу аа тухаа сайн мэдхгүй л юм аа коктейлүүд байна, саке байна. Вайнууд байна. Яа жоох бай. За ингээд тик давцсан. За коктейлээ хүлээж байна. Одоо коктейл маань гараа дээр юм байна. Коктейл авцсан. Энэ айхны газар. Сайн та. Ишээс. Оо, өнгө нь өөрчлөгдсөн. Ингээд өнгө нь өөрчлөгдсөн. Тача гадаа унтрахгүй байх. Оо, ямар баян гэсэн дээ. Гоё эсвэлэн, чихэллэг.
Тэр болохоор Butterfly Magic гэдэг гэсэн. Өдрөжи гэсэн. За манайха ерөнхийдөө ч одоо 5 минутын дараа хаалга онгон дээр очих гэж байна. Газар ишгүй гадаа гоё юм. Дулаахан гэж таарлаа тийм. За өнөөдөр жоохон Япон орноор амьсгалээ. Энд болохоор үзүүлбэр үзүүлэх одоо magician одоо юу юм бэ? Элбчингүүд нь дандаа японочд байсан. Тэгээд Австралиар ингээд тойрон аяллах тоглолт хийгээд ийм хөөрхөн байсан байгаад. Тэгээд ингээ гоё тоглолт хийгээд явдсан юм байна. Хажуугаар нь гоё Японы үндэсний гоё хөтөл системүүдэд зардаг. Энэт миний ууч үзэг гоё төрлийн хөтөл л байна. Коктейлийнхаа сургалтаас сууснаас хойш ер нь амар том коктейл авах жоохон дуртай болсон шүү манайх ойлгоорой. And everyone, it's blue! Thank you all very much! Arigato everyone!
And everybody want this orange ice? Set it off. Өргөний цагийн одоо ич хэд үзүүлбэл юм байна. Яг хөөхөн юм байна. Жохон тоглоомтой хошин. Жохон тийм нүүрний юу харуулсан гэдэг лээ. Эффект харуулдаг. Энэ л юм байна. За одоо гэр лугаа явъя. Гадаа гоё яа. Сайхан байна. За тийм өнөөдөр манай Японы ич хэдээр аялсан баярлаа. Тэгээ хөөхөн тэгээд бас дэжгүй юм байна. Зүгээр коктейл ууж тэгээ нэг жижиг баарын сууж яснаас юм бүхэн жижиг үзүүлбэр үзээ. Тэгээд гоё яллаа. За тэгээд дараагийн бичлэгээр эргээд уулзъя. Түр баяртай. Бай.